Монгол Ардын намын дарга Инхол шинжлэх ухааны академид төрүүлэгч гишүүнээр 8 дахь жилдээ ажиллаж байгаа. Энэ ажлын хүрээндээ одоо орон геофизик судалгааны төвийн 2015 оны ажлын тайлантай танилцлаа. Монгол Ардын намын дарга Инхолд өмнө нь Шадар сайд улсын онцгой комиссын даргаар ажиллаж байхдаа шинжлэх ухааныг дэмжих чиглэлд үр дүнтэй ажлуудыг авч хэрэгжүүл байсан юм. Үүний нэг нь газар хөдлөлтийн амжилтаас урьдчилан сэргийлэх байнгын ажиллагаатай комисс байгуулсан явдал юм а. Энэ удаа одоо орон геофизик судалгааны төвийн сүүлийн үеийн тоног төхөөрөмж судалгаа шинжилгээний ажилтай танилцлаа. Тэр өнөөдөр бол би шинжлэх ухааны академийн тэргүүлэгч гишүүний хувьд академийн тэргүүлэгчдийн газраас академийн ерөнхийлөгч гаргасан хуваарийн дагуу одон орон геофизик судалгааны энэ хүрээлэнгийн 2015 оны ажлын тайланг одоо бас нэг танилцах үзэх ийм одоо хуваарийн дагуу ажиллаж байна. Тэгээд энэ хүрээлэнгийн ажилтай танилцлаа. За өмнө нь бас Монгол улсын шатар сайдаар улсын онцгой комиссын даргаар ажиллаж байх үед эхлүүлж байсан ажлууд тухайлах юм бол газар хөдлөлийн гамшигаас урсан сэргийлэх байнгын ажиллагаатай ийм комисс байгуулж байсан. Газар хөдлөлийн гамшигаас амжиж анхааруулах системийг одоо бий болгох анхны энэ арга хэмжээнүүдийг авч байсан. Энэ бүх зүйлүүд маань бол нэлийн тодорхой ажил болж бас хэрэгжиж байгаа юм байна. Би намын баг хурал дээр тавьсан улс төрийн ихтгэлдч тэр за үндэсний одоо формын хаалтын үгэн дээрээч тэр ер нь бол улс гүрэн одоо цаашдаа хөгжих асуудал бол шинжлэх ухааны байгууллагын одоо гаргасан шийдэл, шинжлэх ухааны байгууллагыг дэмжижээж улс орны хөгжлийн гарцыг тодорхойлсон. Эндээсээ бол одоо эхлэл тавигдчих байх ёстой гэдэг энэ байр суурийг бол нэлээд хатуу илэрхийлж байгаа. Түгээр зогсохгүй ер нь дотоодын нийт төгтөхөний 2% тэнцэх хэмжээнд шинжлэх ухааны салбарын зардлыг одоо цааштай бол Монгол улс төлөвлөлт тооцож ингэж явах ёстой. Хөгжсөн улс орнуудын одоо жишээг яаж хөгжсөн бэ гэдгийг ингээд судлаад үзэх юм бол ерөөсөө шинжлэх ухаанаа эхэлж хөгжүүлж байж тэгээд түүнийхээ одоо үндсэн дээр тодорхой салбаруудыг яаж хөгжүүлэх үү гэдэг ийм шийдлүүдийг гаргаж ээж одоо их хөгжсөн одоо ийм байдал бол ингээд байдаг. Ерөнхий сайд дээр ажиллаж байхдаа шинжлэх ухааны байгууллагыг дэмжих, шинэ бүтц бий болгох, одоо орны судалгаа шинжилгээг наривчилж, гүнзгийрүүлэх чиглэлд ихээхэн анхаарал тавьж, илэхтэй ажиллаж байсан салбарынх нь ам сайтай байлаа. Инхол дарга бол ер нь ерөнхий сайд байхдаа ч шатар сайд байхдаа ч энэ шинжлэх ухааны байгууллагуудыг их дэмжиж ингэж ажилласан, олон шинэ бүтцүүдийг бий болгосон ийм хүн. Одоо энэ одон орон геофизикийн судалгааны хүрээлэн гэхэд бол газар хөдлөлийн станц, олон чиглэлийн орчин үеийн баг төхөөрөмжийг бол шатар сайд байхдаа бий болгож ирсэн. Манай химийн хүрээлэн технологийн инкубатор аль одоо яг бид яригдчихэж байгаа судалгааны үр дүн үйлдвэрлэл амьдрал нэвтрүүлэх энэ гол чиглэл болсон технологийн инкубатор, технологийн парк байгуулах асуудлыг бол ерөнхий сайд байхдаа анх санаа очилж тавьж исэн ийм юм байгаа. Тэгэхээр энэ бол их чухал арга хэмжээ, өнөөдөр өөрөө байдал дээр үзэл явж байна. Нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2015 оны 10 дугаар сарын 8-ны өдрийн хуралдаанаар шинжлэх ухааны академийн одон орон геофизикийн хүрээлэнг хувьлын амны нэрэмжит болгосон юм а. Энэхүү батламжийг энэ үеэр одон орон геофизикийн хүрээлэнгийнхэнд гардуулж өглөө.